Ямар сонин бэ? Өчигдрөөс эхлээд энэ байшинд надтай хамт амьдрах би. Үгүй, нэг юм би ойлгоод та надад эхнээс нь хундагалдаагүй, хундагалдаг. Чи өчигдрийнхөө явдлыг санахгүй байгаа юм шүү дээ. Яалаа гэж. Чи яг тийм байж шүү. Чи бүр эхнээс нь гоё түшиж. Яг би чамд өчигдөр хэлээ үстэй. Би чамайг 3 жилийн өмнөөс эхлээд харж явсан гэж. 3 жилийн өмнөөс. Намайг уу? Тийм. Би одоо тийм хүн харахаар харагдсан уу? Гайгүй л яригууд гэж дээ. Тэгэлгүй яа. Тийм ээ, тийм би бас өөрийгөө мэдээд байдаг байт юм аа. Бас аятайхан яваад байна гэ. Сайхан залуу шүү дээ. Түш. Тэгээ би өчигдөр зориг гаргаад хэлье гэж бодоод очисон байхгүй ажил дээр чинь. Тэгсэн чинь чи харин жоохон халамцсан байлээ. Тийм, би нэг чинь жилийн 365 хоногийн ер нь 360 нь бол байнга шүү. Ер нь. Ер нь тийм л дээ, би мэднэ. Тэгээ харин яасан гэж хэлсэн чи бүр санаанд оромгүй болсон. Чи баярлаад хоёулаа хамт бааранд оръё гэж бүр тэгсэн шүү. Баараа. Тий. Би бааранд ороогүй 10 жил болж байгаа юм шүү дээ. Үгүй, чи бааранд ороогүй байх бид хоёр орон сууцны контороор л явсан. Орсон. Бааранд ороод чи баарны микрофоныг аваад бүх хүмүүсийн өмнө би чамд хайртай гэж яриад ойрлоо. Ямар тий. Юу хайр майр вэ? Сүүлийн наад үг чинь одоо миний хэлдэг үг чинь бол ерөөсөө за дахиад яах вэ? За тойрол тойрол. За ахиад яая гэдэг л. Тэгэхээр гоё байсан тийм үг сонсохоор. Үнэхээр хайртай. Уучлаарай. Баарны тооцоо хийсэн. Аа, мэдээж эр хүн юм чинь чи хийсэн санаа зовохгүй. Би гартаа юм хум барьсан байсан уу? Аа, нэг шууд юм байсан үү? Цэм дээр ич. Он далусаа яана. Өөр хүн бариагүй дээ. Өөр юм байгаагүй. Аа, за. Тэр шууд чи мөнгө юм шиг ба. Өчигдрийн хэлсэн чи үнэн биз дээ. Надад хайртай гэж хэлсэн чинь чи тэгээ юу гэсэн гэж хоёулаа ерөөсөө зайсан гарыг гэж зайсан толгой дээр гараад хот даяараа сонс би Нүнэвтэй хайртай гэж яриад ойр. Бас уу? Тий. Алаа ишлээ л да. Чи зайсан толгой дээрээс түлхэчихгүй яасан? Яалаа гэж тийм гоё үг хэлж байхад нь. Тэгээд яасан? Тэгээ яах вэ? Тэндээс буугаад хоёулаа бурхан орсон бурхан дээр очиод би мөргөж байхад чам руу орсон чинь нэг хөөрхөн үнэн сэтгэлээсээ мөргөж ирсэн юм яана. Тий. Иш тү чаач бурхан шүтдэггүй шүү дээ. Тэгээ хоёулаа солиоч. Хоёулаа харъя гэсэн чинь чи юу гэсэн гэж? Ерөөсөө хоёулаа явган явнаа гэнгүүтээ намайг үүрээд тун хоёулаа чи шууд гатлал гарчиж байгаа юм чинь. Гол. Тий. Би чи говийн хүн байхгүй юу? Тийм үү? Каратаас ус хойчгол айдаг юм шүү дээ. Тэгэл өчигдөр айхаагүй. Яаж ирээд үхчээгүй үгүй ер нь үхсэн ч дээр байж дээ бараг. Өчигдөр шиг романтик шиг мэдсэн байдаггүй. Бас армаа уншаад амжсан юм уу? Сайхан байсан гэж. Аа, за монголоор ярьж шүү дээ юу. За ер нь би ажилдаа яваа. Өнөөдөр амралтын өдөр шүү дээ. Би ер нь яд машин тэрмэргээ хаана. Чамд машин байхгүй чи яагаад худлаа яриад байгаа? Нэг цемент зөөдөг юм байдаг юм аа. Ээ, за сайхан амарсан уу хөөш? Сайхан амарсан уу? Яагаад сандраад байгаа, сайн байна уу? Сайхан амарсан уу? За, яасан гоё байна уу? За хүн санаараа хичээ чи яаж энэ айлыг мэдээд ороод ирэв? Үгүй яаж айлыг мэдвэ? Чи өчигдрийн хүүхэнтэй зүг надаар хүргүүлсэн шүү дээ. Тэгээд тий, би гэртээ харимаар байна. Тэр аймаар байсан шүү дээ чи. Яа, чи өчигдөр машины ардд аймаар байсан. Яа, машин барьж уул би чиний захирагч даа. Тэгэд намайг одоо яагаад хөлөөрөө яа. Яваач хурдан яваач гээд яа. Зүүн тийш эргээч, баруун тийш эргээч гээд хөл нь яаж жиргсэн мэдэхгүй эргэсэн. Зогсооч тэгээд. Яа. Аймаар байсан. Зогсооч гэж хараа тэгээгүй. Энийг бол санаад бай. Энийг бол. Би тэгстэй бол санаад бай шүү харин зүгээр. Биш Чи энэ хүүхэн байна шүү дээ. Энэ хүүхнээс энэ юу хүүхэн юм бэ? Энэ хүүхний би харин учрыг сая оллоо. Манай баригддаггүй бариг дуустдаггүй барилга байна шүү дээ. Тэрний хажуугаар ингээл 3 жил гаруй эргэлдсэн байхгүй юу? Би энийг хулгай хийдэг юм болоо гэж бодсон чинь харин чамайг харж явсан юм байна шүү дээ энэ чинь. Хөөрхий тайлбал. Бас надаас өөр хүн хардаг л байсан байгаа чи намайг арай байдаг. За хулгайг бол чи хийж байгаа шүү. Лаацаа хийж байгаа шүү. За гоё байна, хамгийн гол гоё байна. Юу гэсэн чи гоё би ингэж чи өчигдөр бааранд ороо зээ. Би микрофоноор хайртай. Тийм үү? Моцоо моцоо энэ чи сонссон уу хайртай гэж аа? Сонссон шүү дээ. Оо шүү дээ. Бааранд гадаа машинд чамайг хүлээж шүү дээ. Аа, хайртай гэдэг хөгжим давж орилоод чи өчигдөр үнэхээр тасархай байсан. Тэр болоогүй бүр зайсан толгой гарсан бай. Юу хийж хот даяараа сонс. Энэ бүсгүй хайртай гэж орилсон байж. Хөш тэр чинь чи юм уу? Тий. Тийм байхаа өчигдөр гудамжаар явж байсан чинь урд зүгээс дайсан толгойн тэндээс нэг шар толгойд шар малгайтай бол хот даяараа сонсч гэсэн чинь хотын бүх хөдөлгөөн ингээд зогсож шүү дээ ингээд. Тэгээ бүгд ингээд урагшаа харсан, тэндээс хойр гэж нэг хойр. Тэр чинь Энэ хичээлийн хойш миний найз. Болоогүй бурхан дээр очсон ба дараа гол туулсан бай. Тийм ээ шүү. Хам хувцас шал уулсан. Ном нот туулсан байна шүү дээ. За энэ хичээлийн хойш миний найз. Би хэрэг чи намайг аваад яваа. Авч өнөөдөр чи амралтын өдөр шүү дээ. Би чи намайг аваад яваа. Би за би та амарч би яарад байна. Өнөөдөр чи амралтын өдөр шүү дээ. Би амралтын өдөр. Би чамд ерөөсөө ингээ 7 хоногийн чөлөө өглөө. Цаа энэ цаахан байж би. Зүгээр 7 хоногийн чөлөө өгье. Би ерөөсөө ингэ чамд сарын чөлөө өгнө шүү заа юу. Чи тэгээд энэ сар хойртой гэдэг юм хийгээ байж за. За амжилттай өг. Сарын чөлөө чинь цалинтай биз дээ. За. Юу гэсэн бэ? Сарын чөлөө гэсэн үү? Ямар гоё вэ хайраа. За. Хоёулаа бүтэн сар. Ам ирж байна. Танай бас танай тооны. Е гай е гай. Яа гай. За сайн байна ах уу. Танай тооны нэвтрүүлгийн энэ дугаарыг танайхын сонгоод танай тонж болох уу? За яа. Танай тонж болох уу? Эдний тонж болох уу? Чи гэрээ хийсэн шүү дээ. Юу гэсэн өрх гэрийн тэргүүн таасыг шийдэх ёстой шүү дээ. Танай тонж болох уу? За ингээд унтаарай. Ахаа битгий тайван бай, битгий сандар танай тонж болох уу? Чи ямар аймар ярьдаг юм бэ яа. Тэгээ онол За ингээ бүгдээрээ өөртөө оръё даа. Ахаа битгий сандар тайван бай. За. Энэ нэвтрүүлэг Монгол орондоо ярьж цацагдж байгаа. Монгол орондоо.